За өнөөдөр нөхцөл байдлын тоогоор юу үзүүлэх вэ гэхээр үндэсний олон нийтийн телевиз орно бүгдээрээ. За тэгээ Улаанбаатар хотод бол маш том өндөр антинтай байдаг. Тэр байшин руу бүгдээрээ өнөөдөр орноо. Тэгээ яагаад өнөөдөр тийшээ орж байгаа вэ гэхээр тэнд би нэг өдөр ажиллана. А тэгээд нэг өдөр тэнд байгаа одоо хүмүүсийн хийдэг ажлыг нэг өдөр хийж үзээд а тэгээд энэ улсууд ер нь нэг өдөрт ер нь ямархуу ажил юу хийдгийг тэр одоо үндсэндээ даяараа гарах тэр нэвтрүүлгийг хэрхэн бэлтгэж яаж гаргадгийг гэдэг талаар би одоо өөрийн биеэр ажиллаж одоо та бүхэнд үзүүлнэ. А тэгээ өнөөдөр миний хариуцаж ажиллах одоо ажил бол өглөө хөтөлбөрийн гаргагч редактороор ажиллах юм байна. Тэгээ би яг завсраар нь ингээд би бас влог хийдэг, влого ингээд хийж болох уу гэдгсэн надад зөвшөөрсөн. Тэгээ маш их баярлалаа. Миний ажил хийж байгаа явц нь өөрө үндэсний телевизээр одоо яаж ажиллаа хийж байгаа гэдэг талаар одоо үндэсний телевизээр за энэ өнгөрчлөг. За. Энэ ажлыг төвшөө хэрхэн хийж байгаа талаар одоо үндэсний телевизээр бас тусдаа нэвтрүүлэг гарна. Тэгээ миний гаргагч редактороор нь ажиллаж байгаа өглөө хөтөлбөр маань бас шууд явна. Зог манай пэйж дээр тусдаа явах учраас итэр маань ингээд адилхан болчихгүй гэж бодоод би бас нэг арай өөр байлгатаа тэднийхээс одоо гайд авч аваад тэгээд дотор аялнаа. Тэгэхээр өнөөдрийн влог бол юус тийм л юм гарна гэж та бүхэн ойлгоорой. Ойрсон их. Энэ нуга. Тэр залхахнаа. Тэр өсөдөр. Энэ чиийг так зэрэг хамгийн анх цэцгээд байрыг ажиллах гэж ирсэж бас. Сая замдаа бас ингээд нөгөө өмнө нь ажиллаж исэн тэр түүхүү багта болж исэн юм уу? Зөвхөн л бас бодогдчих юм байна. Атмасаа. За одоо нөхлөө хөтөлбөрийнхөө нөгөө хурлын тайлбар руу орох гэж байна. Эндээ эхлээд нөгөө хүмүүстэйгээ уулзаж хуралдаа сэдвээ тохирчоо тийг ажиллана эхэлдэг юм байна. За. За бидгүү тэрийг энэ сэдвийн дагуу нь саяхан нэг кино хийсэн учраас тийм арай өөр талаас нь хөндөж бас нэг юм 60 мянган төгрөг төлөхнөр зогсоод эсвэл ихнэр нь амжилттай зогсоод ингэж яаж байгаа бизнес эрхтэй чинь бизнес шүү дээ чи одоо одоо туршсан зарлаа одоо хоолнд орж байна. Бурхан ага 97 онд тоглож исэн бичлэгийн архивас нь үзлээ. Сто жоохон чигэн хүүхдэрэй байсан байна тий. Бас гоё байдгийм байна ингээд. Тэгээд ийм гоё ингээд өнөөдөр ингээд энд влог бичээд архивас өөрийнхөө дүрсийн үзэх тий. Энэ болцоог олгосон энэ үндэсний телевизийн өглөө хөтөлбөрийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээд бас өнөөдөр бас бидэнд бас үндэсний телевизийн хамтдаа ингээд гоё татуур нь танилцуулж өгсөн. Одоо үндэсний телевизийн ерөнхий продюсер Гана Агчтай баярлалаа. Үндэсний телевизийн юу энэ хоёр давхрын ресторан ер нь бүхэл цаг үедх гоё байсан, гоё хоолтой ресторан байсан. Тэгээ өнөөдөр хүртэл энд ирээ хоол, жин хоолных нь амт нь бас л аль гоё хэвээрээ л байна. Тэгээд хэрвээ энэгээр хүмүүс одоо янз бүрийн нэвтрүүлгээр ч юм уу орохоор ирэх юм бол энэгээр орцож хоол идэж агараа тийм. Би гаднаас нэг энэгээр за одоо сургуульчлагтаа гарах гэж байна. Тэгээд нилээ л бас хурлаа. Тэгээд нилээх улсууд руу ярьлаа. Тэгээд одоо ингэ сургуульчлагаа хийх гэдэг ийм олон баг гарч байна. Тэгээд би одоо энэ хин блэ бүтэн нэр нь Боот хаа. А Боот та шүү дээ. Төрөөл гээл сэдвэл ярилцаад ясан болохоос шүү дээ. Улаан пижактаа, улаан куртэтэй. Тэгээд чи өнөөдөр энэ бүр нилээ аваад байна. А ривер гардны маш дингүр. Зиа. Мэ.
Өнөөдөр битэр сурвалжлагандаа явж гээ. Аа тэгээд за өөрийгөө сайхан танилцуулаарай. Яа бүгдэнд нөгөөний өдөр арай нэмэндэ гэж. За Бота гэдэг. Снэглэ зөвлөлт хөтөлбөрт сэтгүүлч сурвалжлагчаар ажилладаг. Тэгээд өнөөдөр төшөг удаагаад дагуулад дайлан жилээд байгаа. Зурганд гарч байна. Ер нь бол өдөр болгоо манай өглөө хөтөлбөр чинь шууд эфир явдаг учраас өмнөх өдөр нь дандаа зурганд гардаг. Ер нь их завгүй юм аа. Ер нь бол өдөр болгоны өглөө ийм одоо ачаалттай ажилтг хүм. Тий, өнөөдөр харин ч баг ачаал багтай байна гэж харагдаж байна. Баярын өдрүүдэд бол бүр амар. Өглөө ирээн эфирэ явуулна, эфирэ дуусгаад зургандаа гарна, ирээд монтажндаа суун. За тэгээд амжихгүй бол хоногч тохиолдол бас байдаг. Оо, зүг зүг. Гэтэл бид нар чинь нөгөө ажил мэргэжилтэд их дуртай, хайртай хүмүүс юм. Болохоор хийгээл явуулдаг юм да. Өөр ёо ёо. Тий, тогломын талбай нь айгуугой. Сурчлага аваад ийж гэн. Тэгэл энэ сурчлагын дээр болохоор сэдвэн нөгөө өглөө би ярьжсэн шүү дээ тий. Гэр бүлэр бизнес эрхэлдэг. Тэгээд манай нөгөө X-ын юм болроо Инхват 2 маань бол яг гэр бүлэр төрмийн чиглэл бизнес хийж учраас энэ хоёр гэр бүлийг бас онцлоод бас энэ сурчлаганд оруулж гин. Цаг нэра 10 өнгөрч байна. 10 болох гэж байна. Тэгээд сая бол гадуур нилээ зургнуудаа авч авч жагаад тэгээд ирлээ. Ер нь бол энэ усуд бол маш их ажилдаа сэтгэлтэй юм бай. Нэг ингээд хүмүүст те үзэгчдэд нэг ийм үзүүлчихээд хуралдаар бид нэр зөрөө гарсан болоод яаж иж байгаа нь тэрийгээ дуусгачиж хайцгаа тэр ийм усуд юм бай. Яг нэг өглөөний ярьжсэн бүрэлдэхүүн одоо тэнд ингээд байж байна тий. Тэгэхээр бол энэ бол өөрөө яг 60 минутын хөтөлбөр. Тэгээ 60 минутын бид нар чинь үндэсний телевизээ тий ингээд тойргоор нь хичнээн цаг үздэг үлээтэй тий. Тэгэхээр 60 минутыг хийхийн тулд энэ усуд ингээд их ажиллаж, ингээд их сэтгэл зүрхээ зарцуулдаг юм байна. Тэгээ энэний цаана ингээд их усуудыг хүч хөдөлмөр явдаг юм байна гэдгийг үзэж байхдаа үзэгчд бид нар бас энийг анзаарч харах хэстэн байх шүү. Тэгээ одоо бол сая ингээ өдөр зөнгө гадуур яваад авсан сурвалжлагаа энэ хэвлүүлэг нь хийм. А тэгээ хэвлүүлэг хийгээд дуусны араас ингээ гэртээ хайрцгаах юм байна. За өнөөдөр бас энэ влогийг үзэж байгаа болсууд бас үндэсний телевизтэй надтай хамт ажиллаад а дээрэс нь үндэсний телевизээр ингээ сайхан аялсан байхаа. Тэгээ одоо ингээ орой болж ин битэр одоо харьж явна тийм 12 болчих шээ тийм тэнгист ямар санагдав чи анх удаагийн үндэсний телевизэд ингэж удаан байв уу ааха бүр ингээд нэг контент бол жинхэнэ гашраадаг хүмүүстэй л өстө хамт явла да жинхэнэ өөрсдөө контент ашрааж ирэх шатаа тийсэн чи сая хаширчаад ирлээ өглөөрт очиод тэгэл одоо ингээд шинэ 12 болж хаад зөвхөн нэг контент гаргаад одоо тэгэл эвлүүлээ сууж байгаа байхгүй тийм. Тэгээд гол нь тэр усуудын гоё сэтгэл байна л да тийм. Ажилдаа дуртай байна. Тэгээд хүмүүс тэгээд тэр төсмө өөрийнх нь хийж байгаа ямиг бат найдвартай орон даяар үзэн тийм. Тэгээд тэр усууд хүлээгээд сууж байгаа орон даяар хүлээгээд сууж байгаа тэр усуудын сэтгэлийг одоо энд байгаа усууд чи ингээл ингээл сууж шүү дээ. Тэр ямар гоё юм. Өнөөдөр бүтэн хийсэн өглөө чи зөвхөн 60 минут л гарна шүү дээ тийм. Зээ ингээд дуусгаад хойлоо тэгээд амрыг та тий. Тэгээ маргааш өглөө хөтөлбөр шууд явуулна. Зээ баяр та. За баяр та.